Арендрий Гудзичте, Уламбатар Торин, Сагос Самбен, Битта Бухун Ден, Сагур Дентели, Пурим Пургар Гендоварик, Студес Чоу Темджилу Зундичуна. Мидени Хинду Нудр Зундич, Цари Мидени, Топчас Тенель Соли. Дельхи Рудим Ден Бегул, Мидес Нер, Хойр Твар Сарин, Зорвани, Углюни Бетлер, Коронавирус, Халтурин, Хойр Нем, Хойр Зон Чарн, Хойр Такотл Буртидич, Таун Зон Чарн, Таун Хун, Эмна Салтче. Тархолто, Орхун Гаймик Тосхардак Цингиргит, Коронавирус, Халтур Гун, Токток Цумбен. Манолсад коронавирусын халтуурын сэжигтэй тохиолдол бүртгэдэггүйч иргэд тайвширч амны халтад зүүхгүй байж болохгүй гэдгийг эрүүл мэндийн яамнаас онцгойлон анхаарлаж байна. Нийслэлийн агарын бохирдол өнгөрсөн оны энэ үетэй харьцуулахад 45% буурсан үзүүлэлт гарсан байна. Хугацаанд дуусаж хаягдл болсон аккумулятор хүний биед ямар сөр нөлөө үзүүлдгийг бид энэ удаа сурулж ирлээ. Тэр үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн лиз та бүхэндээ амны халтаа тогтмол зүүж коронавирусээс өрсөн сэргийлэхийг уриалж байгаа юм а. Эхний мэдээг танилцуулъя. Тэгэхээр өнөөдөр өглөөний 8 цагийн мэдээлэлээр нийт халдвар авсан хүний тоо 28262 тохиолдол бүртгэгдэж 565 хүн нас барсан байна. Вирусын халдварын тохиолдлын тоо нэмэгдэж нас баралт 2% байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлж байна. Халдвар төвчин судлалын үндэсний төвд Ухаан хотоос ирсэн 30 оюутнаас гадна 7 иргэнийг тусгаарлаж наривчилсан шинжилгээ авсан байна. Тодруулах нь бол Дархуул аймагт тусгаарлагдсан иргэний шинжилгээний хариу сөр гарч коронавирусын шинж тэмдэг илрээг байна. Дархуул аймаг болон Орхон аймагт коронавирусын сэжигтэй тохиолдол гарч яралтай шинжилгээнд хамруулж тусгаарлсан тэдгээр иргэдийн шинжилгээний хариу бүгд сөр гарч вирус илрээгүй гэсэн дүгнэлт гарчээ. 2 сарын 5-ны Сеул Улаанбаатарын амбулаторид ирсэн Австралийн иргэн байна. 2020 оны 2-р сарын 5-нд бас энэ Токио Улаанбаатарын амбулаторид ирсэн Монгол иргэн байна. Мөн 1-р сарын 31-нд замын өвд бомбоор вагоноор орж ирсэн нэг хүн бас шинж тэмдэг илэрсэн юутай зөвөртэй ухраас манайд ирсэн байгаа. Өчтөр замын өдөр орж ирсэн иргэдээс бас 2 иргэн архивтуулах ундааны зүйл хэрэгэлсэн. За тэгээд тухайн улсуудыг бас холбогдох мэрэгжлийн байгууллагатай тусгаарлал гаргаж авсан байгаа. Мөн Орхон аймаг дээрх иргэн тусгаарлагдсан байгаа. Тэр мөн одоо эмнэлэгт өрхийн эмнэлэгт иргэдээ бас архивтуулах ундааны зүйл хэрэгэлсэн байдалтай ирсэн. Өнөөдөр эхлэн Улаанбаатар Москва төмөр замын чиглэлийн галтэргийн хөдөлгөөнийг хязгаарлаж агаарын нислэг хэвийн үржилүүлэхэр болж байна. Зайлшгүй шаардлагаар хил нэвтрэх гэж байгаа бол хил хамаалах хөрхийн газраас тодорхой зөвшөөрөл авч нэвтрэх юм байна. За мөн төмөр замын чиглэлээр нэм гаргаас бусад одоо гаргуудад бүгд одоо бүгд 8 дахь удаа тусад галтэрэг үйлж байгаа. За үүнээс өнөөдөрөөс эхлэн Бээжин Улаанбаатар Москва чиглэлийн 3 дүгээр галтэрэг одоо Орос улбаны улсын хүсэлтийн дагуу өнөөдөрөөс эхлэн одоо зогсоож байгаа. За бусад одоо галтэргууд одоо бүгд ажиллаж байна. Гэхдээ энэ одоо агарын тээвэр төмөр замаар зорчиж байгаа галтэрэнд бол Монгол улсын иргэдийг хүлээмжлэх тусад бол аялуулахгүй байх одоо тийм одоо чиглэл заавыг өгч байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас манай улсыг өндөржүүлсэн бэлэн байдалд хангалттай сайн ажиллаж байгаа гэсэн дүгнэлтийг өгч байна. Вирусын тархалтаас урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд хийж байгаа алхмыг шуурхай ажиллаж байгаа гэсэн юм а. Одоо хэрэгжүүлж байгаа арга хэмжээ бол одоо маш шуурхай хариу арга хэмжээ авч эхэлж байгаа Тэгэхээр одоо бусад улс орнууд ч гэсэн иймэрхүү арга хэмжээ бол авч байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 250 мянган онцлогийг 70 лабораторид өгсөн байна. За энэ онцлог эх 7 хоногоос манай улсад нэмэлтээр ирэх юм байна. Манай орон бас дараагийн 7 хоногийн ихээр бол давхар ингээд төлөвлөгдсөн байгаа. Хувийн хамгаалалт хэрэгслийн хувьд ч гэсэн бид нар одоо тэргүүлэх зэргийн ач холбогдолтой уус гэдгээрээ төрүүлж одоо бас авч байгаа. Манай улсад коронавирусын халдвар бүртгэгдсэн тохиолдолд эхний ээлжинд улсын нөөцөд байгаа вирусын эсрэг эм бэлтгэмлээ хэрэглэх юм байна. Нийслэлийн засаг дарга шинэ коронавирусын халдвараас өрсөн сэргийлэх зорилгоор нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа зах, худалдааны төв, орон сууц, гэр хорооллуудад ариутгал халдваргүй жүлэлт хийх ажлыг яралтай зохион байгуулах үүргүйлээ. Энэ дагуу 3-р сарыг дуустал ариутгал халдваргүй жүлэлтийг нийслэлийн хэмжээнд хийхээр болсон байна. Тусгай зөвшөөрөл бүхий 41 ажиллах хүн нэгж энэхүү ажлыг хийж гүйцэтгэх юм байна.
Арим дүзгэжтэй цагийн үрдийн зочны ярилцлагыг хэлсэн. Өнөөдөр би томоогийн өвчлөлийн талаарх мэдээлэл хүргэхээр алдарт хүчин судлалын үндэсний төвийн томоогийн үндэсний нэгжийн дарга Бурмаг студид орсон юм. Урилга хүлээж авсан танд баярлалаа. За баярлалаа. За тандлын мэдээлэлээс эхлэе гэж бодож байна. Тандлт хэддэх 7 өнөртэй явж байна. За тандлтын үр дүнд бас өвчлөл ямар байгаа вэ? За тэгэхээр ер нь бол том том цэц өвчний өвчлөлийг одоо бид нэр удирглалаар гаргадаг, жилийн турш танддаг. За тэгэхээр ер нь бол 10 дугаар сарын 1-ээс дараагийн 10 дугаар сарын 1 хүртэл бол томоогийн үлрэл гэж үздэг. За өнөөдрийн байдлаар бол одоо 2 дугаар сарын эхний 7 өнөг явж байна. За 1 дугаар сарын дунд үеэс эхлээд том том цэц өвчин одоо улсын хэмжээнд нэмэгдэж ирсэн. За одоо сүүлийн 7 өнгийн байдлаар бол одоо сүүлийн 3 жилийн дунд ч таарцуулахад 100,000 хүн өвчлөж байгаа хүмүүсийн тоо маань тохиол маань одоо даруй 2 дахин илүү нэмэгдсэн байна. За энэ бол мэдээж бид нэр амьсгалын замын халдвар ингэж нэмэгдэж байна. За коронавирус халдвартай хамаатай ер нь хүмүүсийн одоо эмнэлэг танд хандлага бол бас нэмэгдсэнтэй бас энэ холбоотой нэг үзүүлэлт хоёр дахь хамааралтай. За тэрнээс гадна яг манай халдварч хүчин судлалын үндэсний төвд одоо сүүлийн 7 өнөгт вирус судлалын лабораторид хийсэн шинжилгээгээр нийтдээ 403 сэрцэг шинжилсэн байна л да. За энэ дээр бол 50 гаруй хувьд нь бол томоогийн А вирус. А вирусын H3N2 гэсэн дэд хэвшинж одоо эрэг тодорхойлогдсон байна гэдэг нь томоогийн одоо дэгдэлт бол нэлээд өндөр түвшинд явж байна гэж үзэж болно. Тэгэхээр ер нь л вирусын одоо эрэг гарах илэрхлийн бол нэг 20-с дээш хувьтай байхад бол дэгдэлт болж байна гэж үздэг байхгүй. Тэгэхээр энэ бол одоо А вирусээр үсгэгдсэн H3N2 гэсэн дэд хэвшинжээр үсгэгдсэн дэгдэлт явж байна. За мөн одоо Б вирус хажууд нь одоо зэрэгцээд оршиж байгаа. Тэгэхээр томоогоор өвчлөж байгаа хүмүүсийн насны хувьд та тодорхой мэдээлэл өгөөч. За тэгэхээр ерөнхийдөө манай улсад бол том том цэц өвчнөр өвчлөгчдийн нас бол 15 хүртэлх наснд бол 60-70% байдаг. За энэ бол одоо 80% хүрсэн байна одоо өнгөрсөн 7 өнөөдөд. За дээрэс нь болохоор ер нь эмнэлэг дэвтэж байгаа амьсгалын замын цочмог хүн талдураар хэвтээд өвчл хэвтэж байгаа хүмүүсийн маань тоо бол хувьд бол эзлэх хувь нь бол 4 хүртэлх насны хүмүүсд 60-70% 70% явж байна. Тэгэхээр энэ бол хүндрэл байна. Томоогийн вирусын шалтгаантай хүндрэлүүд дуушгах наатаа бол бусад одоо амьсгалын замын цочмог хүн талдварыг үүсгэж эмнэлэг дэвтэж байгаа хүмүүсийн тоо нэмэгдсэн байна. Хүмүүсийн тоо нэмэгдсэн байна. За зүгээр ерөнхийдөө бид нэг ажиглаад харахад сүүлийн 7 хоногт бол бас нэг эдгэр насныхан 25-с дээш насныхны дунд хөвчлөл бас жоохон нэмэгдсэн амлалтаар үзлэгт одоо эзэлж байгаа бол бас нэмэгдсэн байна. Игээд дахиад л нөгөө мөн одоо коронавирус талбартай холбоотой хүмүүс амьсгалын зам ямар нэгэн шинж тэмдэг илэрхээр эмнэлэгт очиж хандах нь илүүтэй байгааг бас энэгээр тодорхойлж болж байна. Өмнө бол томоогийн дэгдэлт эхлэхээр өөрөөсөө дур мэдэж эмчилдэг энэ зүйл бол байсан. Одоо тэгэхээр яг энэ шин төрлийн вирус тархаж байгаатай холбоотой бас эмнэлэгт хандах хандлага нь сайжирч байна гэж харагдсан. Тийм ерөнхийдөө тийм хүмүүсийн одоо бидээ тийм эрүүл мэндэд анхаарч байгаа энэ бол тод илэрлэл бол яхаггүй одоо эмнэлэгт хандагчтай тоо нэмэгдсэн байна. За тэрнээс ч гадна ер нь бол одоо энэ одоо нэлээд хүндэрсэн одоо хатгаанууд орж ирэхин тохиолдлууд бол бас сүүлийн 7 өдөрт нэмэгдсэн байна. Тэгэхээр ер нь бол улсын хэмжээнд дэгдэлт явж байна. Бид нар бол коронавирус талдураас сэргийлэх тентээ одоо яхах гэсэн энэ урьдчилан сэргийлэх арга хэмжээг авахас гадна амьсгалын замын халдвар тэр дотор нэг томоогийн вирус байна. Одоо маш идэвхтэй одоо идэвхтэй эргэлтэнд байгаа учраас бид нар эндээс одоо урьдчилан сэргийлэх асуудлаас давхар бодож явах хэрэгтэй. За ер нь бол амьсгалын зам халдвар учраас коронавирус талдарч аим томооч бай, тийм ээ. Босод бүх л одоо халдварын үед бол бид нар бол одоо гарын ариун цэвэр, маскны хэрэглээ гэд. Энэ бол одоо байх ёстой зүйлүүд. Тэгэхээр одоо сүүлийн одоо хэдэн хоногт ажиглаад хад зарим одоо нэг 3 хоног, 7 хоног манай хайгуу идэвхтэй сайхан маска хэрэглэж ирлээ. А тэгжээд л одоо сүүлдөө бас гайгүй ч юм уу гэсэн байдал ажиглагт би гэсэн бас болгоомжтой байгаа учраас энэ маскыг л шинэ коронавирус талдвар амьсгалын зам халдвараас сэргийлэхин тулд одоо өөрснөө зүүж одоо хэвшээрэй гэж одоо хэлэхээр хүсэж байна. Яг энэтэй ойлголт хамгийн сүүлийн асуултаа тавиа гэж бодож байна. За ер нь бол хөл хорой тогтоосон маск зүүх, за ариун цэврээ маш сайн хамгаалах талаар зөвлөгөө мэдээлэл эрүүл мэндийн байгууллагууд маш сайн өгч хэл мэдээллийн байгууллагууд их сайн ажиллаа. Яагаад энэ дэгдэлт бас ийм хурцтай гэдэг юм уу? Одоо их хэмжээгээр тархаад байна вэ гэдэг. Ялангуяа бага насны хүүхдүүд дээр та. Яг ерөнхийдөө томоогийн вирус болон амьсгалын замын халдварт бол хамгийн хин эрсдэлтэй байдг хэрэг бага насны хүүхдүүд, жирэмсэн эмэгтэйчүүд, нөгөө 65-аас дээш насны ахмад настай хүмүүс, архаг хуучтай хүмүүс гэд эдгээр бүлгийн хүмүүс бол эрсдэлтэй бүлэгт ордог. Тэгэд бага насны хүүхдүүд нь манах зөвхөн хувь үзлээд амьсгалын замын халдварт өөртөх одоо эрсдэлтэй хамгийн одоо энэ төрүний групт ороод явдаг бүлэг. За баярлалаа, урилга хүлээ авчихсан танд баярлалаа. За баярлалаа та бүхэн. За өнөөдөр цагийн үрдийн зочноороо бид томоогийн өвчлөлийн талаарх мэдээллийг өргөсөн. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн томоогийн үндэсний нэгжийн дарга Бурма студид ажиллаа.
Загвардын төлөвөөр үргэлжилж байна. Тэгэхээр улсын хурлын өргөдлийн байнгын хороо энэ намрын чуулганы хугацаанд 10,400 гэрээс өргөдөл гомдол хүлээн авсан байна. Нийтийн гэр хашиг өндөгдсөн, агаар орчны бохирлыг бууруулах чиглэлд засгийн газарт 3 удаа үүргөвч ажилласан. Өнгөрсөн онд Улаанбаатар хотод түүхийн нүүрсний хэрэглэг хориглох шийдвэрийг гаргаулж, үр дүнд нь нийслэлийн утаа агаарын бохирдол 50 гаруй хувиар буураад байна. Өргөдлийн байнгын хороо 2017 онд засгийн газар түүхийн нүүрсний хэрэглээг зогсоож, хин хэрэглээг нэвтрүүлэх, сайжруулсан түлшний үйлдвэр байгуулах чиглэл өгч байсан. Өргөдлийн байнгын хорооны ажлын үр дүнд нийслэлийн 1300 орчим сургууль цэцэрлэг, эмнэлэг, агаар шүүгчээр бүрэн хангагдсан 68 уурын зуухыг буулгаж, нүүрсээр галалдаг төрийн байгууллагуудыг төвийн шугамд холбох ажлыг эрчимжүүлсэн. Засгийн газар өнгөрсөн оны 5-р сарын 15-наас Улаанбаатар хотод түүхийн нүүрсний хэрэглээг хориглох шийдвэр гаргасан. Үр дүнд нь агаарын бохирдол 50-55 хувиар буурсан, нарийн ширхэгт тоосон цэрийн хэмжээ 38-42 хувиар буурчээ. 750 тэрбум төгрөгийг сүүлийн 10 жилд зүгээр одоо салхинд хийсгсэн, харин үр дүнд нь агаар хөрсний бохирдол дээд зэгтээ хүртлээ хэвээрээ байгааг бол бид яг баримттай нотлохоо тон гаргаж хууль хяналтын байгууллагад шилжүүлсэн байгаа. За энэний үндсэн дээр Монгол улсын ерөнхийлөгч бол бас нийлтэд сонсголыг зохион байгуулж өргөдлийн байнгын хороо энэ дөр бас сайн ажилласныг бол тэмдэглэж үнэлтгэжсэн нас бидэнд урам өгсөн. Сайжруулсан түвшний үйлдвэр барьж иргэдээ энэ сайжруулсан түвшээр хангах асуудалт бол яг гард зохион байгуулж зоригтой алхам хийж энэ дээр бас ажилласанд Монгол улсын ерөнхий сайд хүрсөх бид бас талархаж байгаа. Улаанбаатарчуудын олон жил хүндсэн асуудал бол туулгалыг хамгаалах. Энэ чиглэлд улсын хурлын өргөдлийн байнгын хороо хилэлцүүлэг хийж нөхцөл байдлыг газар дээр нь очиж үзэж 4 удаагийн үүрэг чиглэлийг засгийн газар төгсөв. Үр дүнд нь туулгалыг тулгаад шахуу байшин барилга барьж эхэлсэн 56 иргэн аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлүүдийг цуцалсан. Мөн туулгалыг тусгай хамгаалалтанд авах хуулийн төслийг боловсруулж, голыг хамгаалах цагдаатай болох асуудлыг тусгаад байсан. Энэ экологийн цагдаагийн хилцгийг бий болох асуудлыг сая засгийн газар хуралдаанаараа шийдээд одоо энэ хууль зүйн дотоод иргэн яам маань энэ экологийн цагдаагийн хилцгийг байгуулад ажиллаж байна. Ингэснээрээ одоо гол мөрөн хамгаалах асуудал маань эзэнтэй болж байгаа ийм бас тодорхой ахиц энэ намрын чуулганы хугацаанд өргөдлийн байнгын хороо гаргаж ажиллаа. Агаар орчны бохирдлыг шийдвэрлэх зөв гарц нь иргэдийг орон сууцжуулах. Энэ чиглэлд өргөдлийн байнгын хороо анхаарч гацчихад байсан Буян тухай хоёр хороолын 500 тэрбум төгрөгийн хөрөнгийг хөгжлийн банкнаас олгуулсан. Мөн иргэд түрээсийн орон сууцаа өмчлөх боломж ч бүрдсэн юм. Асуудлыг цогцоор нь анхаарч, цогцоор нь авч үзчихэж үр дүнд хүрдгийн байна. Инженерийн дэд бүтэц очсон, эрчим хүчний химнэлттэй, за нийт талбаан 120 м квадрат хүртлэх амьны орон сууц хашаандаа айлууд барьвал 60 хүртэлх сая төгрөгийн одоо энэ ипотекийн зээлэнд хамрагдах бололцоог бас энэ журмаар бол зохицуулт хийж өгсөн. Эрдэнэс таван толгойн хувьцааны асуудлаар би нэг хоёр зүйл хэлгийж бодсон. Дотооддоо бол одоо хувьцаануудаа гаргана, хөрөвдөг болгоно, хөрөнгийн биежтэр хөрвөн. Бончин ишиг шгсэн хулгай хийсэн байхын бол 6 сараас 8 жил, 5 жил хүртэл бол эрдэсө 5 жил хүртлээ ял оноод болсон. Өргөдлийн байнгын хороогоор нийгмийн одоо бүхэл одоо салбарыг одоо хүүхэд багчуудын, эмэгтэйчүүдийн хүчирхийллийн эдийн засгийн талын олон асуудлыг авч хэлэлцэж байгаагаас харахад бусад одоо хууль одоо төрийн байгууллагуудын үйл ажиллагаандор их дэмтэй чиглэл өгч ажилтдаг нэг үр дүнтэй юм байна гэж харагдаж байгаа. Мөн өргөдлийн байнгын хороо сурагчдын аюулгүй орчинд суралцах эрхийг хангах чиглэлд анхаарч ажилласан, нийслэлийн 39-р сургуулийн гадна талын эзэмшлийн газрыг чөлөөлүүлсэн. Мөн 85-р сургуулийн ард талын замд тэмдэг тэмдэглэгээ хийлгэж сурагчид аюулгүйгээр зорчих зам хөндлөн гарах нөхцөл бүрдэжээ. Улсын хурлын намрын чуулганы хуралдаанаар сонгуулийн ерөнхий хорооны гишүүдийг томилсон. Өнөөдөр энэ дагуу 5 гишүүн тангараг өргөлөө. Сонгуулийн ерөнхий хорооны гишүүнээр Монгол улсын засгийн газрын хэрэглэх газрын тэргүүн дэд дарга Гамбатыг дахин томилж, улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дэд дарга Байгалмаа, за уул уурхай хөндөлтөрийн ямны стратеги бодлого төлөвлөлтийн газрын дарга Батул, сонгуулийн ерөнхий хорооны ажлын албаны дарга Баян Дүүрэн, шүүгийн ерөнхий зөвлөлийн гүйцэтгэх нарийн бичгийн дарга Амгалан Баатар нарыг шинээр томилоод байна. Тэгэхээр шинэ төрх эмнэлэг байгуулах ажил 10-р жил үргэлжилж байна. Зөвхөн каркасын баригдаад орхигдсон эмнэлгийн барилгыг 2018 оны 4-р сараас үргэлжлүүлэн барьж эхэлсэн. Ингээдтэн их хүүхдийн нэгдсэн эмнэлэг болгон хүртээмжийг нь үргэлжүүлж хамгийн сүүлийн үеийн стандартаар тоноглохоор болсон. Энэхүү захиалгыг эрүүл мэндийн яамнаас өгч төсөв нэмэгдсэн, за ажил өрнсөн байдаг. Харин өнөөдөр улсын төсвөөс санхүүгийн асуудлыг нь шийдэж өгөхгүй утснаас болж дуусах шахсан барилгын ажил үргэлжлэх боломжгүй болсон байна.
Боян тухай хоёр орон сууцны урд байрлах нийслэлийн их хүүхдийн нэгдсэн эмнэлэг үйл ажиллагаагаа эхлэхэд ойрхон байна. Энэ эмнэлэг төрхийн 160 ортой хүүхдийн 140 ортой байх юм. Гэтэл төсөв санхүүгийн асуудал тулгарч ажил үргэлж хэлэхэд хүндрэлтэй байдал үүсчээ. Одоо бол барилгын маань ажлын явц 95% байна. 19 оны 11 сарын 27-нд хүлээл өгчих ёстой байсан. Гэвч энэ барилга маань 2010 оны зураг төслөөр анх зурагдсан гэсэнтэй холбоотойгоор нэмэлт өөрчлөлт бол нэмэлт ажлын тоо хэмжээ даалгаврууд гарч ирсэн. Бид бол одоо барилгын ажлыг яг одоогийн нөхцөлөлт бол цааш нь явуулахад хүндрэлтэй байгаа. Саяны төсөв нэмэлт ажлын асуудлууд батлагдаагүй ус бол банк санхүүгийн байгууллаас бид нар дараа дараагийн санхүүжилтийн барилгыг дуусгах толботой мөнгө төгрөгийн асуудлыг шийдэж чадахгүй төвөрөд байна. Нийт төсөвт өртөг 25.7 тэрбум энэний санхүүжилтийг бол 2021 онд санхүүжилтийг хийхээр төсөв тусгаад төлөвлөгөө графикийг хадгалж гисэн тийм байгаа. Нэмэлтээр бол 13 тэрбумын ажил хийгдсэн. Тэрийг бол одоо засгийн газарлаа оруулж батлуулахар төсөвт хөрөнгөнийх нь асуудлыг батлуулахар засгийн газарлаа 2 удаа оруулсан боловч одоо энэ дэмжигдээгүй. Эрүүл мэндийн яамны захиалгаар баригдаж байгаа энэ эмнэлэг мэс заслын 9 өрөө, ханын хүчил төрөгчийн систем, хүчил төрөгчийн үйлдвэр, цахилгааны дэд станц, генераторын системтэйгэр олон улсын стандартад нийцүүлэн баригдаж байна. 2010 оны зураг гэдэг чинь 10 жилийн өмнөх зураг бол өнөөгийн шаардлагыг хангахгүй учраас эрүүл мэндийн яам дээр ажлын хэсэг гараад энэ нэмэлт одоо санал өөрчлөлтийг бол хийлгэсэн баггүй юу. Тэгвэл бол хэрэгцээ яг хуучин зургаар нь хийсэн бол яг л өнөөдрийн эмнэлгүүдэд байгаа нөхцөл байдал давтагдах байсан. Тэр хүчил төрөгчийн систем бол одоо ерөөсөөр ор болгонд л хэрэгтэй. Ийм чухал асуудлууд байгаа шүү дээ, зөндөө олон асуудлууд. Тэгэхээр яг тэр давтагдах байсан учраас өнгөрсөн онд одоо энэ ажлын хэсэг гарч ийн ажлын даалгаврыг өөрчлөлт оруулсан юм аа. Үндсэндээ дуусах шахсан юм барилга бол тэгээд ийм барилгыг одоо бид нэр ийм хэмжээнд бариулчаад төрөөс захиалчаад тэгээ захиалагчийн одоо ирэх үүргээ биелүүлэхгүйгээр ингээд энэ байшин ингэж байлгаа тэнд хүүхдүүд өрөөндөө багтахгүй эмэлгэн шаардлага анхгүй барилга байгууламж нь стандартын бус ийм одоо орчинд бол цаг алдаж энийг дахиад цаашаа хүлээх юм боломж байхгүй гэж харж байгаа. Тийм учраас ерөнхий сайдад одоо өөрийн биеэр бас энэ асуудлуудаа танилцуулна. Хөрөнгө санхүүгийн асуудал шийдэгдвэл 300 ортой их хүүхдийн шинэ эмэлэг маань энэ үйлрэлд ашиглалтанд орно. Улаанбаатар хотын агаарын бохирдлыг өнгөрсөн онтой харьцуулахад 45% буурсан байна. Мөн угарын дуудлага өмнөх саруудаас тодорхой хэмжээнд буурчээ. Гэхдээ зарим иргэд сайжруулсан шахмал түшийг буруу хэрэглэж, угарын хий мэдрэгчийн тоо мэдээллийг хайхрахгүй орхиж, анхааруулах дууд дохиог үл тоосноос болж угаардах тохиолдлууд бүрдэгдсээр байна. Өнгөрсөн 3 хоногт угарын хийтэй холбоотой нийт 14 дуудлага иржээ. Энэ хугацаанд 8 хүүхэд 23 том хүнд эмч мэрэгжилтнүүд зөвлөгөөгч эмнэлгийн тусламж үзүүлсэн байна. Сойл таасан гэсэн шалтгаан маш их байна. Яндан пеншн зуугныхаа сойлтыг хаагаад онцдог. Үүнээс бол угаартдаг. Зуух ханам пеншн эвдэрсэн битүүмжлэлийг одоо хангаагүй ийм байдал байна. За мөн одоо зуух яндангийн холбоос завсартай. Тийм учраас тэрүүгээр угаар гарч байна. Яндан бол маш хөө тортогтой. Гэр байшингийн дээвэрс яндан бол 5 см өндөр байх хэвээр. Энэ намхан гэсэн шалтгаанаар бас угаартал үүсдэг байна. Иргэд угаарын хий мэдрэгчийн гарын авлагатай сайтар танилцах шаардлагатай юм байна. Ялангуяа угаарын тоог хэмжээг хараад дууд тохиог сонсоод аюулын зэргийг таньж мэддэг байх хэвээр гэж байла. Зарим айлхуд бол угаарын хий мэдрэгч хөрөмж одоо ажиллаж за сигнал өгөх дуу тохио өгж байгаа тохиолдолд залхсан байдлаар боо зарим тохиолдолд бол угарын хий мэдрэгч хөрөмжийн батарейг салгасны үндсэн дээр бас угарын хийд хордлолцсон тийм тохиолдол бас гарч байна. Хөрөмжтөөр зааж байгаа агууламжийг бол маш сайн харж за бүр шаардлагатай тохиолдолд одоо тухайн өрөө тасалханаас гарах юм одоо арга хэмжээ авах нь одоо зайлшгүй хэрэгтэй байгаа маа. Дэлгэцийнхээ тоог хараад ингээд өөрсөндөө хяналтаа хийгээд явжээ. Гарын авлага дээр яаж ашиглах уу? Ямар тохиолдолд хэд дуурах уу? Ямар хэмжээтэй бол хүний биед хортой вэ? Бүх юм тодорхой болохоор тэрнтэйгээ тэр гарын авлагынхаа дагуу харьцаад явхад өөрсдөө эрүүл мэндийн амьнасыг хамгаалах бүрэн боломжтой. Тийм болохоор сандар тэмдэх огт шаардлага байхгүй. Гэртэн тийм мэдрэгч тавьсан байвал. Угаартах эрсдэл энгийн зуухтай байшинтай айлуудад өндөр байгааг мэрэгжилтнүүд хэлж байсан юм а.
Улсын хэмжээнд 270 мянган тонн хаягдлын аккумулятор байна. Аккумуляторыг автомашинаас гадна хөдөө орон нутагт малчин айл өрөх гэрэл цахилгааны үйлсгүүрийн зориулалтаар өргөнөр ашигладаг. Хэрэгцээ шаардлага ихтэйчлээ хаягдл болохоор хүний эрүүл мэнд болоод байгаль орчинд маш их хор хөнөөлтөө учраас олон улсад аккумуляторыг ил задгаа хаяхыг хатуу оргилдог байна. Харин манай улсад хаягдл аккумуляторыг хэрхэх тухай нэгдсэн бодлого байхгүй байна. Энэ нь ямар эрсдэл дагуулж байгааг дараах сурвалжаар бид хөндөж байна. Нэг аккумулятор нь хар туглаг 64%, хүхрийн хүчил 28%, хувцар 5% зэргээс бүрддэг байна. Аккумуляторыг зориултаар нь ашиглаж байхад эдгээр хорт байдлаас ямар нэг сөрөг нөлөө үзүүлэхгүй. Харин хугацаанд өсөж хаягдл болсон тохиолдолд хар туглаг нь өөрөө төв мэдрэлийн систем болон хүний нүхэн үржихүй өнцөр суцны үйл ажиллагаанд маш хортой юм байцгаа. Улмаар хор тавдар үүсгдэг юм байцгаа. Хүхрийн хүчил нь өөрөө ямар хортой байх гэхээр арсан төрсэн тохиолдолд хүний шууд түлнэ. А нүд рүү орох юм бол нүдийг өрсүүлнэ. Сохрох мөн аюултай. А мөн үнэрлэх юм бол хүний хамрын салстыг гэмтэж уушгиг гэмтээдэг. А залгсан тохиолдолд бол маш хортой. Ам, хоолоо, залгуур тэгээд гидс доторыг бол түлж бүр үхэлд хүрэх аюултай. 2019 оны байдлаар улсын хэмжээнд нийт 1 сая 100 мянган автомашин бүртгэлтэй байна. Нэг автомашин дунджаар 2 жилд нэг удаа аккумулятороо солидгоо гэж тооцвол жилд дунджаар 500 мянган гаруй аккумулятор хаягдл болж гардаг гэсэн албан бус тооцоо гарч байна. Гэвч манайд хаягдл аккумуляторыг хаях нэгдсэн цэг хүлээн авч боловсруулах үйлдвэр байхгүй нь хамгийн гол асуудал болоод байна. Манай улсад бол одоо яг аюултай хог хаягдлыг хүлээн авах цэг гэж бол байгуулагдаагүй байгаа шүү дээ. Аюултай хог хаягдлыг хүлээн авах, устгах, түр хадгалах, дахин боловсруулахтай холбоотой энэ цэг үйлдвэрлэлийн үйл ажиллагаа явуулах байгууллагуудад олгох газрын асуудал одоо болтол маргаантай байгаа. Энэ асуудал шийдэгдэж, тэр цэг байгууллагын үйлдвэрүүд нь тогтвортойгоор үйл ажиллагаа явуулдан тэгжээж мэдээллийг түгээж иж иргэдэн тэр аккумулятора тэнд авчиж өгөөд үйл ажиллагаа цэгцтэй болох байхгүй. Дэлхийн ажилд үрчсэн орнууд болох Америк, Япон, Хятад болон Европын холбооны орнууд хар туглагын аккумуляторыг дахин ашиглах технологиг өргөн хэрэглэж байна. Манайх шиг аюултай хог хаягдлыг дахин боловсруулах үйлдвэргүй улс орнууд гадагшаа экспортлох боломжтой. Гэхдээ одоогийн байдлаар ийм зөвшөөрөл авсан байгууллага байхгүй байна. Экспортлно гэдэг маань одоо жишээлбэл тухайн аж ахуйн нэгж маань байгаль орчны яамд хүсэлт гаргаад Орос юм уу, Солонгос юм уу те энэ одоо бид нар ингээд экспортлох боломжтой юм байна. Тийм учраас танай яамны зүгээс экспортлох зөвшөөрлийг бол олгож өгөөч гэх юм бол Базлийн конвенцийн дагуу зөвшөөрөл олгох боломжтой. Аль улс руу нэгдүгээр экспортлох уу? Тухайн авах гэж байгаа газар маань тодорхой байх ёстой. Мөн тусгай зөвшөөрөлтэй байх ёстой. Дамжин өнгөрөх орны бас тусгай зөвшөөрөлтэй байх ёстой. Гэх мэтчлэн бас баримтчгүүдээ дутагдaltaй байдаг учраас бид нар бас зэрэг бол одоохондоо бол хараахан тусгай зөвшөөрлийг бол олгоогүй байна. Хэрэглэж дууссан аккумуляторыг шууд ил задгаа хаяхгүйгээр хоёрдогч түүхийд худалдаа авдаг газарт заавал тушаах нь иргэдийн байгаль орчинд болон эрүүл мэндэд хийж буй ихний чухал алхам болох юм. Харин дараагийн шатанд хаягдл аккумуляторыг хүлээн авч гадагш нь гаргадаг дахин боловсруулдаг үйлдвэрүүдэд дэмжиж хөгжүүлэх бодлогын зохицуулалт шаардлагатай байна. Онцгой байдлын ерхий газрын тэргүүн дэд дарга бригадын генерал Ариун Буянгаар ахлуулсан улсын онцгой комиссийн шуурхай бүлэг хилийн бомбтуудад энэ өдрүүдэд ажиллаж байна. Тэгэхээр өглөө замын өдөд ажиллаж байгаа мэдээлэл ирсэн бол энэ цаг мөчид гашуун суходод ажиллаж байгаа мэдээ ирж байна. Манай сурвалжлага баг дөнгөж сая шуурхай мэдээ ирүүллээ. Яг энэ тухайн хил өвчнөд ажиллаж байгаа хилийн хяналтын байгууллагуудын хувьд хэрхэн одоо уялдаа холбоотой ажиллаж байна? За коронавирустай холбоотой бэлэн байдлыг хэрхэн хангаж байна? За ямар тулгымдсан асуудал байгаа вэ гэдгийг газар дээр нь бол танилцуулж байна. За үзэгч та яг одоо харж байгаа бол одоо ер нь зорчигч тээврийг бол бүрэн хязгаарласан байгаа. За гисэн эдгээр чи ер нь бол анхаарах хэд хэдэн зүйл байгаа гэдэг зүйлийг бол онцлон хэлж байна. За тухайлбал замын үед бомбын хувьд бол нэг 3-аас 4 хоногийн одоо нэг удаагийн хэрэгслийн одоо нөөц байгаа гэдэг мэдээллийг онцгой комиссийн бий бүрэлдэхүнд танилцуулж байна. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал 3-5 хүрээлэн байгаа орчны аюулгүй байдал 3-5-2 уур амьсгалын өөрчлөлт газрын доройтлын үр дагаврыг бууруулах 3-5-2-3 бэлчээрийн нөөц газар Менингийн тал Говийн Баянбүрд Заган ойг улсын тусгай хамгаалтад авч тал хээрийн эмзэг бүс нутгийн хөрс ургамал өөрөө нөхөн төлжих боломжийг бий болгох
хөрсний үржил шим чийгийг хамгаалах нөөц бололцоо бүрдүүлнэ. Цус хэлбэл судлалын үндэсний төв цусаан билэгэлцхээ уриалгыг гаргалаа. За энэ уриалгад хамгийн ихэнд Монгол үндэсний олон нийтийн радио телевиз нэгдэж байна. Хөл хорой тогтоосонтой холбоотой цусаа бэлэглэх хүмүүсийн тоо эрс багассан байна. Иймээс цус хэлбэлт судлалын үндэсний төвийн явуулын баг уриалга гаргаж цус цуглуулж байгаа юм. Өдөртөө 80-100 хүнээс цус цуглуулж байж эмнэлгийн захиалгыг хангах боломжтой. Цус хэлбэлт судлалын үндэсний төвийн явуулын баг гэж нэрлэгдэг байгаа. За одоо байгууллага дээр очиж цус авдаг гэсэн үг. Хэрэгцээгээ ингэж хангаж ажилладаг. За тэгээ бас танай байгууллага ингэж манай байгууллагатай хамтрах юм бол манайх бас ингэж явуулын багаараа очиж цус цуглуулах боломжтой байгаа шүү. Эрүүл хүн бэжиж одоо нэг удаагийн өгсөн цус манд 3 хүний амь насыг авардаг. Тэгэхээр эрүүл хүн за 6 цагаас доошгүй цаг унтаж амьсан байх хэвээр, согтууруулах ундаа хэрэглээгүй хүн байх хэвээр, сүүлийн 10 хоног шүдний эмчэд очиагүй, за тэгээ ВЦ вирусгүй өөрөөгөө эрүүл гэсэн хүн болгон цусаа өгөх боломжтой байдаг. За энд хамгийн түрүүнд нэгдсэн Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн хүн өнөөдөр цусаа бэлэглэж байна. Цусны ялтас дэсийг 3-5 хоног хадгалах боломжтой. Өөрөөр хэлэх юм бол өдөр бүр цус цуглуулж нөөц бүрдүүлнэ гэсэн үг юм а. Манай байгууллага дээр цусны юу эргэлт тэр тоолонд цусаа өгчээсэн. Ямар нэг өндрөл мөндрөл бол ерөөсө гардаггүй. Наач нь одоо 17 дахь өгчин. Хүний амь авардаг гэдэг утгаараа тий бас эрүүл мэндийн шинжилгээ ямар байна, эрүүл мэнд ямар байна гэдэг утгаараа л өгдөө шүү. За би одоо цусаа 8 удаа өгч байгаа. Тэгээд ер нь бол залуучдыг, ер нь залуу хүмүүс залууч гэлтгүй ер нь боломжтой бол цусаа өгөөсэй гэж хүсэж байна. Ер нь бол бусдын амийг аварч гэнэ гэдэг чинь бас маш том буян. Тэгээд бид нарт ч бас сөрөг нөлөө гэж байхгүй болохоор цусаа өгөөрэй гэж уриалъя. Цусаа бэлэглэж байгаа хүмүүсийн халууныг хэмжээж, халдвар авахаас урьдчилан сэргийж, өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллалаа. Коронавирусын тархалтыг дэгдээхгүй тулд олон нийтийн арга хэмжээг 3-р сарын 2-ны өдрийг хүртэл хориглох шийдвэр гаргасан. Цус хэлбэлт судлалын үндэсний төвд сайн дураараа цусаа хандивлдаг иргэдийн 50-60% оюутан болоод сэргийн албан гэж эзэлдэг. Гэтэл сурагчдын амралтын холбоотойгоор сайн дураараа цусаа өгөх хүн багассан учраас явуулын станц ажиллаулж, за ажихуй нэг шалбан байгууллагуудаар цус цуглуулах ажлыг зохион байгуулж байна. Нийтдээ 3 цусны төв болоод 2 явуулын станц 3-р сарын 2-ны өдрийг хүртэл ажиллах юм байна. Өдөрт дунджаар цус хэлбэлт судлалын төвд 150-200 хүн цусаа сайн дураараа өгдөг. Гэтэл оюутан сурагчдын амралтаа холбогдуулан цусаа хандуулах хүн 2 дахин бурж өдөртөө 70-80 хүн цусаа өгч байна. Нийгмийн эрүүл мэндийн онц байдал зарласан энэ үед цусны албыг дэмжиж явуулын станцтай хамтран иргэдийг идэвхтэй хамрагдахыг уриалж байна. Цус цуглуулалтын 50% 14-18-аас за нэг 30 насны одоо тийм доонууд одоо эзэлдэг баг. Тэгээд энэ доонуудыг маань ингээд амраачхаар цус цуглуулалт буурах хол хандлага байсан. Ердийнхөөс одоо цус цуглуулалт буурсан тодорхой хэмжээний одоо арга хэмжээнуудыг бол хэрэгжүүлсэн. Цус хэлбэлт судлалын үндэсний төвөөр дамжуулан эмэлхүүд шаардлагатай цусыг өдөр бүр хэрэглэж байна. Коронавирус цусаар дамжиж халдварлагдгүй учраас үйл ажиллагаанд өөрчлөлт ороогүй хэвийн ажиллаж байгааг хэлж байна. Өдөр тутам тодорхой донорын донороодаас цусаа цуглуулж ийн өдөр тутмын хэрэглэг хангах үйл ажиллагаа маань тодорхой хэмжээгээр ингээ буураад ирэхээр эхний хэдэн өдрүүдэд мэддэхгүй байж болно. Их удаан үргэлжлэх юм бол цаашдаа энэ нөгөө хангамж нөөцийн байдал дутагдах юм эрсдэл байгаа учраас бид нар энэ эрсдлээ сэргийлэх гэж энэ байгууллага хамт олонудад бас энийг уриалсан юм үйл ажиллагаануудыг явуулж байна. Цус хэлбэлт судлалын үндэсний төв сайн дураараа цусаа өгөх иргэд баг байгааг эмч нар хэлж байна. Энэ нь олон нийтийн газруудад хүмүүсийг шаардлагагүй бол зорчихгүй байхыг сануулсан захирамжтай шууд холбоотой юм аа. 2 жил яах вэ явж байгаа л да. Энэ 9 өгөөд нь 2 удаа л гэж. Анх нэг маань нэг бац үргийн донор байхгүй юу? Тэгээд хоёул очиж өгье гэх тэгээд тэрнээс хаш өгөөл байгаа л да. Ер нь бол одоо коронавирус гарсантай холбоотойгоор хөл хорой тогтоогдож ер нь одоо гадар хөл хорой хоригдсан. Би одоо энэ хүмүүнлэг үсэд нэгдэн анх удаагаа өгч байна. 55 удаа өгч байгаа. Өнөөдөр энэ коронавирусын эсрэг гарсан хөл хорионд бас ингээ хүмүүс одоо цус өгөхөөр хавардаад ингээ цусны хамсалтаа риск үссэн учраас бид нар өнөөдөр бүр ирж өгч байгаа. 18-50 насны 45 кг-аас дээш жинтэй элдв өвчин эмгэггүй альч бүлгийн цустай эрүүл бол иргэн та донор болох боломжтой. Иргэдийн дунд ВЦ вирусын тархалт их байгаагаас цусны донор болох иргэд багасч байгаа. Гэхдээ жилдээ 4 удаа цусаа өгөхөд ямар ч аюул байхгүй гэдгийг эмч нар хэлж байна.
Үзэгчтэй цагийн үеийн хөтөлбөр эдийн засгийн болонгар үйлчлэн та бүхэнд хүрч байна. Манай улсын бизнесийн орчин сүүлийн 20 гаруй жил чөлөөт өрсөлдөөний зарчмаар хөгжиж байгаа. Гэхдээ үүндээ зохицуулалт шаардлагатай зарим зүйл байгааг бизнес эрхлэгчид хэлж байгаа юм а. Зах зээлийн хамгаалалт гэж огт байдаггүй нэг төрлийн ашигтай бизнес эхлүүлэхэд хит олон тоглогч тухайн зах зээлд өрсөлдөж эрэлтээсээ тавсан нийлүүлэлт хийдэг. Үүний улмаас бүгд борлуулалтгүй болж алдагдал хүлээдэг тухай олон жишээг энд дурдж болох юм. Энэ асуудлаар эдийн засгийн болонд мэдээллийг өгөхөөр манай сэтгүүлч Батуур студид ажиллаж байна. Оройн мэдрэг Батуур. За оройн мэдрэг. За 90-ийн оны одоо чөлөө зах зээлийн шилжилтийн үеэс хойш бол одоо хүн болгон л одоо чадах чинээгээр бизнес эрхлэхийг хичээсэн. За зарим нь мэдээж амжилттай, зарим нь бол одоо чөлөө зах зээлийн зарчмаар одоо өрсөлдөж чадахгүй урагдж ирсэн. За энэ бол гэхдээ бас одоо яг хийх ёстой шилжилт мөн үү гэвэл мөн. Гэхдээ чөлөө зах зээлд ч гэсэн зохицуулалт байх ёстой гэдгийг олон улсын туршлага харуулж байна. За ардчлал чөлөө зах зээлийн хамгийн том жишээ болох Америк нэгдсэн улсад ч гэсэн бизнесийн маш тодорхой зохицуулалт байд юм байна. За жишээ нь Америк нэгдсэн улсын Колорадо мужид нэг иргэн одоо та татвараа төлж байгаа бол таны бизнесийн зах зээлийг хамгаална гэсэн ийм тогтолцоо үйлчилдэг байна. За жишээ нь нэг үсчний газар шинээр байгуулагдсан бол ойрын 2 км-ийн радиуст нь ижил үйл ажиллагаа явуулах зөвшөөрөл олохгүй байх жишээтэй. За чөлөөтэй Америкт ч гэсэн одоо ийм бизнесийн дүрм үйлчилдэг байна. За харин манай улсад ямар ч дүрмгүй бизнесийн загвар одоо байсаар байна. За худалдаа үйлчилгээний тухайд зах зээлийг зохицуулах нь байтугай тусгай хууль алга хариуцсан яам бодлогын газар бас байхгүй байна. За нийслэлийн хувьд тухайн дүүргийн худалдаа үйлчилгээний хилтс нь аж ахуй нэгжтэйгээ гэрээ байгуулдаг. За энэ нь нэг ёсондоо үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл гэж ойлгож байна. За харин хаана хідэн дэлгүүр байх уу, хоорондоо хэр хоол зайтай байх уу гих зэрэг зохицуулалт байхгүй байна. Сотруулах ундаа гэдэг юм уу, тамих гэдэг юм уу, ингээд үзэхээр нөгөө тодорхой бүс богод тодорхой хүн амын тоонд нь хязгаарлалт хуультай. Бусдаараа ялангуяа бизнесийг дэмжихэд бол нээлттэй байна. Тийм учраас бол хотын зүгээс бол шууд хязгаарлах бол боломж өнөөдрийн үйл тогтоомжоор байхгүй. За зөвхөн худалдаа үйлчилгээч гэлтгүй хит өрсөлдөөн бизнесийн бүхий л салбарт байна. За тухайлбал барилгын салбарын хөгжил эд цэцгэлсэн хэдэн жилүүдэд бол улсын хэмжээнд бетон зурмгийн 34 үйлдвэр байгуулагдж байсан байна. За нийт ирэлтийг хангахад ердөө 6 үйлдвэр л хангалттай байсан гэж үздэг. За үүний улмаас зах зээлд нийлүүлэлтийн илүүдэл гарч бүгд алдагдалт орж исэн. За бетон зурмгийн үйлдвэр байгуулахад хамгийн багадаа 600 гаруй сая төгрөг тухайн үед шаарддаг байсан. За тэгэхээр 30 орчим аж ахуй нэгж нийтдээ 20 тэрбум төгрөгийн хөрөнгөө үр ашиггүй төсөлд оруулсан гэсэн үг юм а. За энэ мэт харамсалтай жишээ олон байна. Оюутны салбарт хит өрсөлдөө үүсчихсэн хамгийн бага үнэ өгч тендер авахын тулд нөгөө улсад чинь үнэ хамгийн багасгасаар хамгийн бага үнээр өгөөд авахлаар ерөөс ажилчин хүндээ тодорхой хэмжээний цалин өгөх боломжгүй байдаг. Одоо тэгэл чадвал чад болвол бол гэдэг юм чинь жижиг дунд бизнесийг одоо хомих тэнд ажлын байр алдагдах, орлого буурах гэх мэт ийм сөрөг үр дагавруудтай. Тэгэхээр аль болохоор судалгаа сэмжилгээ сайн хийгээд хідэн хүн одоо энэ хавд өсчөнд орж ийнөв, хідэн өсчин байвал болохоор байноу, хідэн цайны газар байхаар болохоор байноу гэд ийм зохицуулалт бол хийх хэрэгтэй. Чөлөө зах зээл гэдэгт хит туйлширч ямар ч зохицуулалтгүй өрсөлдөх нь ийм сөрөг үр дагавартай байдаг байна. За тиймээс бизнесийн зах зээлийг хамгаалсан оновчтой зохицуулалтыг тусгасан хууль эрх зүйн орчныг бий болгох хэрэгтэй гэдгийг бизнес эрхлэгчдийн төлөөлөл хэлж байгаа юм. За уг нь улсын их хурлд мэрэгжлийн холбоотын тухай хуулийн төслийг 2 жилийн өмнө өргөн барьсан. За энэ хуулийн төсөлд бол зах зээлийн оролцогчд нь өөрсдөө мэрэгжлийн холбоотой байгууллаад тэргүүрээ зах зээлээ зохицуулдаг ийм зохицуулалтыг тусгаж өгсөн юм байна. Одоо энэ хуулийг хэлэлцээд баталчих юм бол ерөнхийдөө зах зээл оролцогчд нь өөрсдөө зах зээлээ зохицуулаад явдаг болох боломжтой гэж харж байгаа юм байна. Эдийн засгийн болон та бүхэнд Батуур өргөллөө. Тэгэхээр интернет сүлжээгээр бусдыг залилан бэхлэгчдийн арга улам нэрэлсээр байна. Гэмтэтгэдүүд онлайн хэлбрээр хуурамч гүйлгээ хийх албан байгууллагын нууц код нэрийг нь ашиглан мөнгийг нь залилж байгааг хууль хяналтынхан сэрэмжлүүллээ. Тухайлбал Америк нэгдсэн улсад байрлах компаниас эрчим хүчний тоног төхөөрөмж худалдан авахар цахиалга өгсөн компани мэдээллийг замаас нь өөр улс орны иргэн хаагтан email хаягны нэг үсгийг нь өөрчлөн хуурамч банкны данс илгээсэн байна. Улмаар нэгтэлж шалгаагүй улмаас 92,000 Америк доллар шилжүүлэн залилуулжээ. Төлбөрийн нэхэмжлэл ирэх тэр акшинд нь одоо шилжих юм бол хуурамч email хаягаас төлбөрийн нэхэмжлэл илгээдэг. Тэ мэ? Ингээд төлбөрийн тэр манай үндэсний компаниуд яаж нэгтэр тэр хуурамч имейл хаягаас ирсэн хуурамч зэгтлийг хүлээж аваад яг тэр нэхэмжлийн дагуу
барааны төлбөрөө шилжүүлж байгаа. Тэ мэ? Энэ тохиолдолд одоо шинэ ийм төрлийн гэмтрүүд бол Монгол улсад 18-аас 19 онд бол нэлээдгүй бүртгэгдсэн. Нийтдээ нэг 1.6 ам сая ам долларын хохирол учруулсан байх шээ. Захим орчинд залин хийж байгаа нэг иргэний ард олон хүн хохирсан байдаг. Тухайлбал энэ иргэн орон сууц түрээслэх захим зард итгэн мөнгөө залилуулжээ. Маш олон хүн залгаж байгаа учраас та урьдчилгаа мөнгөө төрүүлээд хийчихээд таалагдах бол буцаагаад авчихаа гэдэг. Тэгэд би Хаан банкны 5019 51 87 63 гэсэн дансанд би сая төгрөг шилжүүлсэн байгаа. Байр түрээслэнэ гэдэг юм уу тийм ээ? Эсвэл ингэ хувьцаанд хамруулж өгнө гэдэг юм уу? Тийм байдлаар хүмүүс зүгээр мөнгө нүгэнд баг гэдэг утгаараа ямар нэгэн байдлаар тийм үү тэрийг харгалзаж үзэр судлахгүй байжгаад мөнгөө шууд өгчдөг байна. Гэтэл энэ маань эргээд өөрөө ямар үр дагавартай гэхээр тухайн залгигчдгээд энэ цахим орчинд тийм үү таны болон одоо юу гэдгийг намайг эргэж олохгүй байх гэсэн бодолтой тийм үнснэрээс ерөөсөө залж байгаа гэдгийг бол өөр хүмүүс мөнгө өгчөд байгаа нь энэ болохоор хамгийн маш их төгөөмөл гардаг асуудал байна. 18 настай охин Facebook орчинд 350 гаруй иргэнийг залсан хэрэг гарсан. Иргэдийг залж байгаа этгээдүүдийн зарим нь хуурамч хаяг ашиглан сүлжээний бизнес, гоо сайхны болон эм бэлтгэл худалдах нэрээр иргэдийг залилах нь ч бий. Линк буюу холбоост харуулах зүйл дээр дарсны улмаас нууц үгээ бусдад алдах. Тэгээд нууц үгээ бусдад алдсан тохиолдолд нөгөө нууц үгийг нь олж авсан этгээд өөрх нь нэрийн үнээс бусдад харилцаж найзуудыг нь төөрөгдүүл хуурам эхлэх замаар мөнгө залих ийм хэрэгүүд бол нэлээд төгөөмөл гарч байгаа юм л да. Энэ хаяг руу ороод лайк дараад шеэр хийгээд өгөөч, уралдаанд орж байна. Эсвэл сайн сайхны төлөө гих мэт хуурамч файл их бий. Үүний цаана захим гэмт хэрэг үйлдэг этгээдүүд таны хувийн нууц мэдээллийг авч ашиглахаар хүлээж байдгаа гэдгийг их сурвалжууд анхааруулж ирсэн юм а. Малын гаралтай бүтээгдэхүүнээ зах зээлд борлуулж байж малчдын орлого нэмэгддэг. За нийслэлийн Баянзүрх худалдааны төвд Арангай аймгийн Чулууд сумын малчдын 120 тонн цагаан гэдэг худалдаач хэллээ. Малчдын хувьд амжиргааны нэг хэсэг нь цагаан эдэгэн борлуулах юм. Тэд 600 гаруй км-с нийс хотыг зорин цагаан эдэгэн борлуулж байна. Нэг айл өрх ойролцоогоор 1 тонн орчим цагаан эдэтэй ирсэн байна. Одоо энэ цагаан эдэнүүдэн болохоор арц, сүү, таргаараа хийсэн. Одоо нэг органик гэсэн утгатай. Цагаан эдэгэн идэх нь одоо нааруул энэ бяцлагаа идэх нь хүүхдийн шүд цоорлоос хамгаална. Бид нар бол одоо эдэгэ даруул бидэд их ашигтай одоо ард түмний үйлчлээ цагаан өөрийнхөө нийсэн бүтээгдэхүүнээр үйлчлж байгаа бол баяртай. Арангагаас ирсэн энэ цагаан эдэнээс одоо Улаанбаатарын одоо хэрэглэгчид ард түмэн таавыг бодос өргөн ирж үйлчлүүлэхийг бол урьж байна. Жил бүр Арангай аймгийн малчид өөрсдийн бэлтгэсэн цагаан эдэгэн худалдан борлуулдаг уламжлалтай. Энэ удаад 70 гаруй малчид өөрсдийн бэлтгэсэн сүү цагаан эдэ, аруул, ээлзгий, өрөм зөөхий зэрэг 10 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнээ нийслэлчүүдэд хүргэж байна. Археологийн малтлах судалгааны явцад Булган аймгийн Игийн голоос монголчуудын хэрэглэж байсан 7500 жилийн настай хутаг, 3800 жилийн настай ясан халбаг олдсон байдаг. Хэдийгээр тус олдоруудыг 2015 онд илрүүлсэн ч гадны орны судлаач археологчдын сонирхлыг татсан хэвээр байна. Тухайн олдоруд нь Монголын төдийгүй дэлхийн түүхийн судалгаанд нэг ахиц авчирна гэж эрдэмтэд судлаачид тодорхойлж байна. Эртний монголчууд чамиг хэлбэрийн ясан халбагыг хэрэглэж байсан Булган аймгийн Игийн голоос олдсон эдгээр эдлүүдээс нотлогдож байна. Игийн голоос нийт 400 гаруй олдрыг илрүүлжээ. Энэ мөчнөөс хүрл ээмэг гоё чимглийн зүйлс, за мөн ахуй хэглэний шүүг, хүрл хутаг ийм зүйлүүд илэрч олдсон. Одоо энэ мөнхагны шилийн үлдээгчний хэрглэж байгаатайг эдэн үзүүртэй одоо хавтгай модын иштэ хутаг болвол энэ нилийн түгээмэл тархацтай. Монгол нутагт одоо хөрлийг булсруулж хийсэн анхны одоо томоохон бүлэг хүмүүсийн нэг гэж ойлгож бол. Хоёр хөрл аймаг, мөн хөрл эдлэл, замун бас нэг ясан болцуу маягийн ясан эдлэл, модон одоо байруултаа хөрл шүүг гихмэд одоо бүх олдрууд нь одоо нэг дораас гарснаар онцлогтой байгаа. Энэ бол манай улсын археологчдын олж илрүүлсэн олдруудын нэгэн жишээ юм. Тухайлбал дэлхийд 1500 буган хөшөө байдгийн 1240 манай нутаг дэвсгэрээс олджээ. Нөгөө Монгол улсын утаг дэвсгэр дээр одоо ажиллахыг сонирхдаг. За энэ нь одоо юугаар тайлбарлаж болох вэ гэхээр одоо хүнөө нүүдэлчтийн анхны төр тус хүнөө үүртэй. А түүнээс хойш одоо ээлжлэн оршин тогтносон
Монголд оршин тогтносон эртний улсууд тухай бүртээ одоо дэлхийн газрын зургийг өөрчилж байсан. За мөн одоо эртний чулуун цэсхэн үеийн олон соёл давхаргууд, томоохон суурин дурсгалууд, за хүрл зэвсгийн үеийн гайхамшигтай томоохон соёлууд одоо Монгол нутгаас олноор илэрч олдсон байдаг. Дэлхийн түүхийг сэргэн судлахын тулд судлаачдад Монгол түүхийг судлах зайлшгүй хэрэгцээ гардаг гэж үздэг. Одоогоор манай улсын археологийн хүрээлэн 7 улсын 19 ихтэй сургууль эрдэм шинжилгээний байгууллагатай хамтран 23 төсөл хэрэгжүүлээд байна. Улсын хэмжээнд 5 байгууллага археологийн судалгааг хийж байгаа юм аа. Өдөгчтэй улсын мэдээллээр цагийн үр дүүлжилж байна. Өнөөдөр та бүхэн мэдээлэл өгөхөөр манай орчуулагч редактор Инхэ Монголын студид билэн болсон байна. Өрөөм дөргий. За коронавирустай холбоотой мэдээллээр эхэлнэ. Мэдээллийн хувьд гэвэл одоо өдөр ирэх тусам л одоо нэмэгдэж байгаа юм таагүй мэдээлэл байна. Чухам сайхан мэдээ юу байна? Гэхдээ эрг мэдээлэл нь бас шинэ имиг гарган авсан байна. Өнөөдрөөс бас туршилтанд оруулах гэж байгаа гэсэн юм мэдээлэл байна. Шинэ төрлийн коронавирусын тархалт нэмэгдэж байгаа хідээч эдгэрсэн хүний тоо нэмэгдэж өнөөдрийн байдлаар 1100 хүрсэн байна. За энэ нь өмнөх нэг өдөртэй харьцуулахад 30% өссөн үзүүлэлт болж байна. Үүний зэрэгцээ хятадын үндэсний эрүүл мэндийн хороноос коронавирусын эсрэг гарган авсан шинэ нэмийг эмчилгээний туршилтанд ашиглах юм байна. Өөрөөр хэлбэл энэ нэмийг вирусын халдвартай өвчтөнд хэрэглэж эхлэх юм а.
бод итгэл үзүүлэх хэсэг шүү хурлуулж нийт гишүүдийн олонх нь эсрэг санал өглөө. Өөрөөр хэлбэл Америкийн ерөнхийлөгчийг үндсэн хуульд зөрчсөн гэдэг нотолж чадаагүй учраас түүнийг цагаатгаж байна. За ингэснээр цагаан орны тэргүүн дараагийн ерөнхийлөгчийн сонгуул хүртэл судлаа хадгалж үлдэх юм а. Цагаан орны тэргүүнийг албан тушаалаа уруулан ашигласан конгрессийн мөрдөн шалгах ажиллагаанд саад учруулсан гэсэн хоёр үндэслэлээр буруутгаж энэ хоёр зүйл залт тус бүрээр нь сенатын нахимд санал хураасан. Эхний зүйл залт дээр нийт гишүүдийн 52 нь эсэргүүцэж 48 нь дэмжсэн санал өгсөн. Харин хоёр дахь зүйл залтаар нийт гишүүдийн 53 нь татгалцсан байна. За ингэснээр ардчсан намынхан ямар ч байсан сансанда хүрч импичмент зарлах асуудлыг сенатын танхим хүртэл явуулж чадсан юм. За гэсэн ч энэ шуугиант үйл явдал эцсийн мөчөд хэрхэн төгсөх нь тодорхой байсан гэж улс төрийн хүрээнд харж байна. За цагаан орны тэргүүний хувьд 2020 оны ерөнхийлөгчийн сонгуульд ардчсан намаас өрсөлдөж магадгүй байгаа. Тэд ерөнхийлөгч асан Жо Байден болон түүний хүү Хантер Байдны Украин дахь бизнесийг шалгуулж, улс төрийн өрсөлдөнд сөрөг мэдээлэл цацуулахын тулд Украины төрийн тэргүүнд шахалт үзүүлсэн. За шахалт үзүүлэхдээ бүр Америкийн Украинд үзүүлдэг цэргийн тусламжийг барьцаалсан нь Америкийн ерөнхийлөгчөөс гарах ёс зүйгүй үндсэн хуулийн гол зарчмыг зөрчсөн, Америкийн үндэсний аюулгүй байдал занл хийлэх үйлс хэмжээний гадны нөлөө оруулахыг завтсан гэдэг асуудлыг ардчлан намынхан гарган тавьж өнгөрсөн 9-р сараас ерөнхийлөгч үндсэн хууль зөрчсөн эсхийг нотлох мөрдөн шалгах ажиллагааг явуулж эхэлсэн юм а. За үүнээс хойш ардчлан намынхан хэд хэдэн үе шаттай сонсголыг явуулж тагнуулын хороо болон бусад холбогдох байгууллагуудад мөн мөрдөн шалгах ажиллагаагаа явуулж за гэрчүүдээс мэдүүлэг авах, нотлох баримтууд цуглуулах зэрэг өргөн цар хүрээтэй ажиллагааг бүхэл шатанд явуулж эцдээ сенатын танхим хүрээд өндөрлөж байна. Америкийн түүхэнд өмнө нь 2 удаа ерөнхийлөгч сенатын танхимд шүүж байсан ийм түүх байдгийн байна. Тухайлбал 1868 онд Америкийн ерөнхийлөгч Эндрю Джонсон, зарим 1998 онд Билл Клинтон нар сенатын танхимын өмнө шүүгдэж байсан боловч за сенатын тэдэнд итгэл үзүүлж байжээ. Японоос өнгөрсөн 2019 оны санхүүгийн жилээс ажиллах хүч дутагдaltaй байгаа 10 гаруй салбартаа гаднаас ажиллах хүчийг хүлээн авч эхэлсэн. Тухайлбал барилга, хөдөө аж ахуй болоод өвчтөн, өндөр настан асрах, хүлгэн онгоц үйлдвэрлэл зэрэг салбарт гадны ажиллах хүчийг ашиглахаар төлөвлөсөн. Японы хөдөлмөрийн яамнаас мэдээлснээр өнгөрсөн 2019 онд гадаад ажилчны тоо түүхэндээ хэмжээнд хүрч өссөн байна. За энэ тухай тоон үзүүлэлтийг одоо үзэгч та бүхэнд товч мэдээлэлээр хүргэе. Би та бүхэн өнөөдөр олон улсын хүрээнд өрнсөн онцлог үйл явдлуудын мэдээллээс танилцууллаа. Олон улсын мэдээллийг та бүхэнд манай орчуулагч редакторын хамгаалал өнгөссөн бол яг одоо спортын мэдээллийг спортын сэтгүүлч Батчирал өгөхөд бэлэн болсон байна. Өрөөм дөргийг. Араа мэдээшүүлээ. За тэгэхээр эдгээр өдрүүдэд коронавирустай холбоотойгоор олон улсад болоод манай эх орнд болж байгаа тэмцээн уралдаанууд бол одоо явахгүй байгаа. За өнөөдөр харин спортын мэдээлэл дээр бидэнд ямар мэдээлэл өгөхөөр бэлтгэсэн. Өнөөдөр мэдээний хаяханд чөлөө төхөө спортын албагдлын мэдээллийг хүргэхээр бид Уудам дэлгэр эх орныхоо 408 хүс суугаа зон олондон улс төр эдийн засаг, шинжлэх ухаан, боловсрал, соёл урлаг зэрэг нийгмийн олон талыг хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс, ажил мэргэжил, яс ухсаа үл харгалзан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхдээ хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого төсвийн дэмжлэг радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хураамжаар санхүүждэг. Эдгээрээс голлох хэсэг нь иргэдийн төлдөг радио телевизийн үйлчилгээний хөлсөөр бүрдүүлдэг.
би арада телевизээ хураж цагтан тулж үндэсний олон нийтийн арада телевизээ дэвшдэг. Сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчид тэнцвэртэй мэдээлэл түгээхдээ улс төр бизнесийн бүлгэлээс хараа тусаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдгоо. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлэн үйлчлэгнэх хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлэн авах нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуй нэгжид радио хүлэн авагч телевизор тус өрөөр тооцоногдуулна. Энэхүү төлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналын хянан үндэсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарын хамт дан ухтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Олон нийтийн радио телевиз бол гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчлдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж хяналтд орн үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага юм. Олон нийтийн радио телевизэн сэтгүүлч редакцуудыг олон ургуулж үзлийг дээдлж тэнцвэртэй мэдээллийг хүргэх соёлын шинжил ухаан хүмүүнлэгийн боловсролыг түгээн дэлгэрүүлэх үүрэгтэй хэмээн хуульчилсан. Энэ үүргэн сэтгүүлч редакцуудад олон нийтийн радио телевизийн үзэл баримтлалд нийцсэн үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийг зөрчөөг нөхцөлд хэрэгтэй мэдээлэл олж авах түгээн дэлгэрүүлэх бүрэн эрхийг олгодог юм. Тиймээс эрхээ эдэлж үүргэн биелүүлж байгаа сэтгүүлч редакцад гадны ямар ч нөлөө шахалт учрах ёсгүй. Тэдэнд төрийн ба хувийн хэвшлийн албан байгууллага аж хүнийгч хаалт хашилт тавьж саад учруулахыг хориглоно. Албан тушаалтан хувь хүн мэдээлэл авах эрхийг зөрчих ямар ч хэлбэрээр дарамтлахыг хориглоно. Төрийн захиргаа хүчний байгууллага албан тушаалтнууд түүгэрч зогсохгүй. Олон нийтийн радио телевизийн удирдлагч хөндлөнгөөс оролцож чиглүүлэх эрхгүй болохыг хуульчлан зааж байна. Манай сэтгүүлч уран бүтээлч нар ямар ч үед чөлөөт сэтгүүл зүйг боогдуулах аливаа оролдлогыг сөрөн зогсож улс үндэсний эрх ашигийг энэ тэргүүн тавин ажиллах хуулиар ногдуулсан үүргэн нэр төртэй биелүүлж явна. Учир нь бид ямар нэгэн нам эвсэл улс төр бизнес эдийн засгийн бүлгэлээс ангид олон нийтэд үйлчилж олон нийтийн өмнө хариуцлага хүлээж хяналтд орн үйл ажиллагаа явуулах ёстой хэмээн хуулиар заасан үүргэн биелүүлж байгаа билээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Улс орон уугуул түмнийх эрх ашиг хүсэл сонирхолд нийцсэн мэдээллийг түгээх зорилгоор ажилладаг үндэсний телевиз, радиогийн нийтлэлийн бодлогыг олон нийтийн радио телевизийн тухай хуульд олон нийтийн радио телевиз нь улс төр, эдийн засаг, шинжил ухаан, боловсрол, соёл урлаг, спорт зэрэг нийгмийн амьдралын олон талыг хамарсан хөтөлбөрийг техникийн болон мэрэгжлийн өндөр төвшөнд бэлтгэж нийтийн хүртээл болгох үүрэгтэй хэмээн заасан байдаг. Энэ хүүргэн биелүүлэхүүднээс олон нийтийн радио телевизийн хамт олон иргэдийнхэн хүсэл сонирхол эрэлт хэрэгцээг судалж байнга шинийг санаачлан орчин үеийн хөгжил дэвшилтэд хүл нийлүүлэн ажиллаж байна. Бид нийгэмд тэнцвэртэй мэдээллийг түгээж иргэд хувь хүмүүст хүмүүнлэг ардчилсан үзлийг дэлгэрүүлэн эх орн орон бахархах сэтгэлийг төлөвшүүлэн шинжлэх ухаанч мэдлэг боловсролыг дээдлдэг ёс суртахуунтай ирээдүйн хойчийг бий болгоход хувь нэмэр оруулах нэвтрүүлэг хөтөлбөрүүдийг бэлтгэн хүргэдэг. Дэлхийд эхний улс төр нийгэм соёлын мэдээллийг олон ургалж ихсруулжаас хүргэхин зэрэгцээ Монгол улс олон улсад таниулан суртажлах ажлыг санаачлан хэрэгжүүлж байна. Үндэсний цөөнх эмэгтэйчүүд, хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэд зэрэг нийгмийн байдлаар ялгуурлахгүйгээр мэдээллийг тэнцвэртэй хүргэх нь бидний эрхэм дээдлэх ёс зүй билээ. Олон нийтийн радио телевизийн хөтөлбөрийн бодлого хуульд нийцэж байгаа эсэхэд олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөл хяналт тавьдаг. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Агарын цэнхэр долгионоор радиогийн өргөн нэвтрүүлэг цацагдаад 85 жилиг үдэж, айл бүрийн хоймөрт цэнхэр дэлгэц залраад 50 жилиг ардан өрхөж, эдүүгээ цагт ирэхэд
мэдээллийн хурд, химжээ, далайц, асар ихээр нэмэгдэж, эргэд олон төрлийн мэдээллийн сугаар дуу хоол баяр суурин чөлөөтэй илэрхийлдэг болсон. Иймд бүхний нийтийн ашиг сонирхол хэрэгцээ шаардлага нийцгүйц мэдээ мэдээллийг тэнцвэртэйгээр түгээдэг, хуулиар тогтоосон эр хүүргийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн радио телевизийг байгуулсан. Хууль зааснаар олон нийтийн радио телевиз нь юуны төрөнд бодит мэдээллийг олж авах иргэний эрхийг хэрэгжүүлэх үүргийг эрхэм дээд зорилгоон болгодог. Иргэдийн бодит мэдээлэл олж авах эрхийг хэрэгжүүлэхин тулд олон ургалч үзэл ил тод байдлыг эрхэмлэн аж ахуй нэгж байгууллага албан тушаалтан ховхон улс төрийн намын эрх ашигыг бус нийт үндэсний эрх ашигыг дээдлэн ажиллах үндсэн зарчмыг баримтлан ажилладаг. Олон нийтийн радио телевизийг олон нийтийн хяналтын системтэй байхаар хуульчилсан. Энэ үүргийг радио телевизийн үндэсний зөвлөл хэрэгжүүлдэг. Хараат бус байдлыг баталгаатай болгох үүднээс олон нийтийн радио телевизийг хэд хэдэн эх үүсвэрээ санхүүжихээр хуульчилсан. Үүнд хязгаарлсан хэмжээний зар сурталчилгааны орлого, улсын төсвийн дэмжлэг, радио телевизийн үйлчлэгэн хураамжгэлсэн 3 эх үүсвэрийг зааж байна. Эдгээрээс иргэдийн төлдөг үйлчлэгэний хураамж голлох санхүүжилтийг бүрдүүлэх ёстой. Олон нийтийн радио телевиз нь гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчлдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж хяналтад орно үндэсний эрх ашигыг дээдлэн үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага билээ. Монголын үндэсний ингээд мэдээний төгсөлд та бүхэн цагаа гараа мэдээндээ анхаарлаа ханд болно. Өлгийд шөндөө 16 өдөртөө 2 градус хүйтэн. Улаангомд шөндөө 34 өдөртөө 20 градус хүйтэн байна. Ховдод шөндөө 23 өдөртөө 10 градус хүйтэн. Алтайд шөндөө 19 өдөртөө 3 градус хүйтэн. Улаанбаатарт шөндөө 22 өдөртөө 8 градус хүйтэн. Усан Сэнгэлд шөндөө 35 өдөртөө 19 градус хүйтэн. Баянгорт шөндөө 17 өдөртөө 3 градус хүйтэн. Мөрөнд шөндөө 21 өдөртөө 4 градус хүйтэн байна. Хатгалд шөндөө 24 өдөртөө 6 градус хүйтэн. Цэцэрлэгт шөндөө 15 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан. Хар хоринд шөндөө 17 өдөртөө 3 градус хүйтэн. Арбахэр шөндөө 14 градус хүйтэн өдөртөө 1 орчим. Болгонд шөндөө 25 өдөртөө 9 градус хүйтэн. Даргуул аймагт шөндөө 23 өдөртөө 11 градус хүйтэн. Эрдэнэ хотод шөндөө 16 өдөртөө 5 градус хүйтэн. Чойрт шөндөө 20 өдөртөө 8 градус хүйтэн байна. Сүүхбаатарт шөндөө 23 өдөртөө 11 градус хүйтэн. Зумхараад шөндөө 25 өдөртөө 13 градус хүйтэн. Зумодод шөндөө 19 өдөртөө 9 градус хүйтэн. Багнуурт шөндөө 27 өдөртөө 10 градус хүйтэн. Чингис хотод шөндөө 30 өдөртөө 13 градус хүйтэн. Баруу уртад шөндөө 24 өдөртөө 13 градус хүйтэн. Чой болсонд шөндөө 22 өдөртөө 9 градус хүйтэн. Андалгавд шөндөө 20 өдөртөө 4 градус хүйтэн. Далан затуудад шөндөө 15 градус хүйтэн өдөртөө 1 градус дулаан. Хамбаагдад шөндөө 14 градус хүйтэн өдөртөө 2 градус дулаан. Сайн Шандад шөндөө 19 өдөртөө 6 градус хүйтэн. Замын өдөрт шөндөө 21 өдөртөө 5 градус хүйтэн. Нийслэл Улаанбаатар хотод шөндөө 20 өдөртөө багтруултай 8 градусын хүйтэн байна. Үзэгчдээ бид та бүхэндээ бүр гаргийн цаг үр дүндээ хэлбэр өргөллөө. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.